зүйлийг бас анхаарах хэрэгтэй. За засийн дүнэлтгэл үлээж явах зүйтэй гэж бодож байна. Энэ хүний эрхтэй холбоотой асуудлаар бол одоо ингээд нэлээ нарийн мэдрэмжтэй хандахгүй бол энэ хилэнгдүүлэлт гэж юм шин цагийнхаа хөвлөлт шилжүүлж явах магадлал өндөр байна. Хуулийн байгууллага мөрдөж байгаа хэрэгээ гаргаж ирж олон нийт хэвлэл мэдээлэл хэрэгсээ цацдаг. Тогтоолтойгоо танилцж амжаагүй байхад ийм болж гинэ гэд урдчлаад мэдэгддэг. Тэгээс сүүлд нь бол тэр хэргийнх нь материалуудыг хүлээж аваад сайтын мэдээллийг нотлох хөрөнд болгож авдаг. Тэгээ эннийхээ дараа бол за одоо шүүх яаж шийдгийг харна гэж сууж идэг. Ийм байдлаар хэргийг мөрдийн шалгах ажиллагаа явагдаж болох юм уу? Нэгэнтээ эн чинь шүүхэд хөндлөнгөөс нөлөөлж байгаа хэрэг мөн үү шүү гэж ингэж хардхад өргөж байгаа. Цаашдаа ийм байдлаар явах юм бол эн чинь өөрөө бол яг шин цагийн одоо хилэнгдүүлэлтийн маш том суурийг тавих ийм айхтар нөхцөл байгаа учраас энэ хүний эрхтэй холбоотой асуудлаар бол их мэдрэмжтэй хандах ийм шаардлага хэрэгцээнүүд байна. Нөгөө талаар одоо ингэж нэг талаар хүний гэм буруутагийн нотлох нотлох баримтыг зөвлөх хэрэгтэй. А нөгөө талаар гэм бурууг нь нотлох бас тийм одоо цагаатгах баримтыг давхар зөвлөх ёстой. Нэг талын барьж байх мэдээлэл авчаад нөгөө мэдээллээрээ заавал одоо явуулаад тийм санаа зоригтой юм шигээр ингэж ажиллах ийм нөхцөл байдлууд ер нь нэлээд газар авчирна гэж олон хүмүүс яриад байгаа. Энэ нөхцөл байдал дээр бол бас нэлээд шүүх хараат ус гэдгээ ингэж хийхгүй бол тэгээ сүйд нь явж байгаа шүүх хуулийн аваад шийдвэр гаргахаар энэ авилах шүүгч энэ буруу шийдвэр гаргасан гэдэг ийм муу одоо шүүхийг төлөхөж болохгүй маа. Нэгэнтээ нийгмийн уур амьсгал, сошиалын одоо уур амьсгалыг дааж хууль шийддэг ийм байж ирээсэ болохгүй ийм нөхцөл байдал байгаа учраас хүнийхэн энэ асуудал дээр бол маш мэдрэмжтэй хандах ийм цаг хугацаа болжээ гэдгийг бас би хэлэх гэж байгаа. За баярлалаа. За Арднац гэж шунгуулээ.